Эгч нь Нямсүрэнгээс нь хайртай дүү Чанцал дулуундаан олон улсын совилогч нарын баярын галзууртай халуун баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэлийг сэргүлэн уламжлал хайр дөрвөн залгаж байна. Сайн сайн уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Сайхан хаваржиж байна уу? Сайхан хаваржиж байна уу? Сайхан Чанцал дулуун мөн үү? Мөн байна. За, танд юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр олон улсын совилогч нарын баярын галзууртай халуун мэндийг өргөн дэвшүүлье. Аа, за баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, найзууд явуулсан байх гэж бодож байна. За, ажил үйлсээрэн алдан гартай ааш зангааран уяхан сэтгэлтэй өмсгөл нөмөргөн ариун цагаан өрөөл бусдад буянтай үлстэн асран совилох үйлс нь олон алтан гартай энхийн манаач бусдыг энэрч биеэн сургах буяныг түгээгч билээ. Эрхэмсэг сайхан дүүдэн олон улсын совилогч нарын баярын галз огтой халуун мэндийг өргөж олон олон буян нь дэлгэрч онцгой сайхан жаргалаар тэгширч хүссэн хүсэл бүхэн нь биелэн бадарч хүндтэй сайхан амьдралынх нь зам нь цагаан заяан дүүрэн явахын дээд ерөөлийг өргөе. Эрхэмсэг дүүгэрэн дандаа бахархаж гоёж явдаг шүү. Хайртай шүү чамдаа совилогч нарын баярын мэнд гэж эрхэмсэг эгч Нямсүрэнгээс нь хайртай дүү Чанцал дулуумдаа гэсэн бэлэг иржээ. Өө, за баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай эрхэм эгчдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Аа, за. За, эгчдээ хайртай шүү. Хоёр дүүгийнхаа түшиг тулгуур болсон хайртай эгчдээ сайн сайхан бүхнийг хүсье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг дүүдээ баярын мэндийг өдөх мэндийг хүргэж зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, совилогч хэмээх эрхэм алдрын эзэн сувдан сондор шиг ижилхэн хөөрхөн совилох энэрэхүйн үйлсэд эзэн совилогч та зөөлөн гараар нь тэнгэрийн совилсон зүйтэй айлаар нь тэтгэн ивээсэн гэгээн үйлсэд баатар гэгээлэг миний бахархал дүү минь юм шүү. Баярын мэнд амжилт бүтээлийн оргил дүү минь. Совилогчийн үйлсийг үнэж дуусамгүй. Совилохын ухааныг басаж боломгүй. Совилогчийн эрдмийг судлаж баршгүй. Суу бэлгийг нь зүүрлэж хэлмээргүй. Совилогчийн ажлыг хийж дуусашгүй. Сууж босохын чөлөө завгүй. Совилогчийн үүргийг орлож боломгүй. Судас тариаг хийж чадахгүй. Хүмүүн төрөлхтний энхийн манаанд совилогч та эхний байртай. Хүн эмнэлгийн энхийн салбарт совилогч та эхийн үүрэгтэй. Сүүн сэтгэлтний хувийн холбоонд совилогч та энхийн ажилтай. Олон улсын совилогч нарын баярын гал халуун мэндийг онцгой эрхэм бахархал дүү минь чамдан дэвшүүлж амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Мөн мөр зэрэгцэн зүтгэн ажиллаж буй эрхэмсэг совилогч нарт нь бас баярын мэнд хүргэе. Хайртай шүү дүүдээ. Баярлалаа. Сувилагч Өсөгийн болоорой гарт нэмжлэг өвдөсчин гэсэн бурханлаг сэтгэлийн бусдын төлөө зориулсан буцааж хариу нэгтгэхгүй очтон буян зян тэгшэрсэн сувилагч бүсгүй. Энэ биеийг эрж байгаа үдшний өмнө эрт зэвсэг барьсан зоригт дайчин эгэл мөртлөн энгүй хиг бүтээдэг эрхэмсэг бөгөөд эрэлхэг сувилагч бүсгүй. Золбоолог сувилагч бүсгүйг харахад зовлон төвчин ил хааршдаг зоримог шударга зан нь зоригтой амьдрах итгэл төрүүлдэг. Эрхэмсэг дүүгийнхээ үйлсэд энгүй дэлгэр бүхнийг хүсье. Дүүдээ амжилт хүсье. Баярын мэнд хичээсэн. Мэргэжилтэн байхаа эх орон ард түмнийхээ өмнө андгайлан тангаруулъя. Тангаруулъя, тангаруулъя. Нэгэн амийг аврагч баатар нь мянган амийг аврагч сувилагч та билээ. Эрхэм сайхан бүхний дээд бүхнийг таньдуулан таны гэр бүл хайртай бүхэнд хүсье. Ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан цацлыг дүүдээ хүндэтгэн зориулсан эгчид нь эгчийн амьдрал гэр бүл тэмээлтийн ертөнцийн дэлгэрэх жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.